Өглөөний мэнд. За, ээлжит шинэ үгээрээ уулзаж байна. За, өнөөдрийн шинэ үг маань болохоор шинэ өгүүлбэр байгаа. За, энэ өгүүлбэр маань болохоор та бүхэн өглөөг сайхан өнгөрүүлээрэй гэсэн өгүүлбэр байна. За, одоо энэний дуудлагыг нь би та бүхэнд зааж өгье. 여러분, 좋은 아침 되세요. 여러분, 좋은 아침 되세요. За, та бүхэн өглөөг сайхан өнгөрүүлээрэй гэсэн өгүүлбэр байх нь ээ. За, манайхан цээжлээд аваарай. Амжилт хүсье. Мөн намайг дэмжиж байгаа хөөрхөн дэмжигч нартаа маш их баярлалаа. Тэгээд илүү их хичээж, илүү гоё өгүүлбэр оруулж, илүү гоё гоё үгнүүдийг оруулж явах болно. Тэгээд миний бичлэгийг үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. 너무너무 감사합니다, 여러분. 좋은 아침 되세요. 여러분, 사랑해요. 안녕, 안녕..